Ногд ашиг өнөөдрийн одоо тооцоогоор бол 2037 оноос авахар байгаа. Оюу толгойн туузын гишүүд салингаа хэлж өгөөч. Дааган бол гишүүн хэдэн салин, хэдэн төгрөг авдгийн, хэдэн доллар авдгийн, утга чулуу хэдийг авдгийн хэлж өгөөч. Төсөв хилэлцэж байгаа 16 оны төсөвт 11 тэрбум долларыг нөгөө эхнэр 11 тэрбум төгрөгийг нөгөө эхнэр нөхрийн компани шилжүүлэхээр тусгасан байлээ. Харин одоо төсвийн байгууллагын цалин хасаж 2 тэрбум хэмнэх юм байлээ. Энэ ямар учиртай ямар ажил үйлчлэгийг авах гэж байгаа нь 11 тэрбум төгрөгийн төлөө тэр хоёр эхнэр нөхөр хоёр юу өгөх юм бэ гэдгийг хэлж өгөөч. Хөрөнгө оруулалтын гэрээ бол үндсэн баримт төчиг. Энэ бол арбитрийн шүүхтэр очно. Түүнд суйралж тээзүг хийдгээ. Дааган бол дараа та энийг ойлгох ёсгүй. Та тэднийг ойлгох ёсгүй байхгүй юу? Рио Тинтог. Эхлээд Монголоо ойлго. Эхлээд цэцэрлэггүй сургуульгүй байгаа хүүхдүүдэд ойлго. Хавдраар үхж байгаа энэ үе олон хүмүүсээ ойлго. Тэг гэж таныг тэнд өндөр цалин өгч суулгаж байгаа юм. А та ойлгосон бол энэ асуудлыг ойлгохоос аргагүй байна. Хөрөнгө оруулалтын гэрээнд өөрчлөлт оруулъя гэж хөрөнгө оруулалтын гэрээгээр өөрчлөлт оруулдаг юм. Тэрнээс биш та ойлгоод энийг өөрчлөлтгүй байхгүй юу? Хоёрдугаарт бид нар энэ тээзүүд нь оролцоогүй. Хэрвээ би таны оронд байсан бол ерөнхий сайда уучлаарай монголчуудын монголын тал тээзүүд огт оролцоогүй. Та нар Канада, Америкийн, Австралийн компаниараа хийлгсэн. Та нар энэ хятадын нутагт энийг тооцохгүй яасан бэ? Уучлаарай. Энэ бол бидний бизнес биш. Та нарыг хариуцах асуудлаа гэж би хэлэх ёстой байсан юм аа. Тээзүү хөрөнгө оруулалтын гэрээгээр 4 тэрбум долларт багтааж энэ бүхнийг хийнэ гэсэн одоо 8.4 тэрбум долларын та нар баталгааж уулсан байна. 4.4 тэрбум долларын хэтрэлтийн хүлэн зөвшөөрсөн байна. Энэ бол 9 их найд төгрөг. Монгол улсын өнөөдрийн хилцэж байгаа төсвийг 1.5 дахин нугалсан их мөнгө. Ийм мөнгөний тухай бид нар ярьж байна. Энэ мөнгийг зөв зөвгөр гадаадынханд өгөөд явуулаа гэдэг эрхийг танд олгоогүй. Тийм учраас таныг огцруулах ёстой. Өвтөр төргөө огцруулах ёстой гэж байгаа юм. Тээзүү 15 чинь би харсан. Тээзүү 15 чинь энд бүгдээрээ байж байна. Шууд бус зардал нь 4 дахин, 6 дахин, эзэмшигчдийн зардал нь 4 дахин, валютын тооцоолоог өөрчлөлтгээд бас одоо 100 гаруй тэрбум. Зардлын болзошгүй өсөлт гэж 2 дахин ихийг төсвөлсөн байгаа юм. Тэр ажлын эсхийн мэрэгжлтнүүд бүгдээрээ энийг гаргаж өгсөн. Та нар яагаад энийг харж үздэггүй юм бэ? Яагаад энэ тэрбум доллар зөв зөвөр хүнд өгөө явуулж идэг юм бэ? Бид нар тийм баян юм уу? Та нар дэндүү сэтгэл зүрэхгүй байх. Өчигдөр би Бямсайхан дарга ярилцлагыг уншсан. Мөнгөний нэг л хиллээр ярьдаг тэр хүмүүс. Өнөөдөр 17-аас 18 банкыг Монголын оюутлогыг тавьж тууж байгаа юм байна. 15, 17, 8 толгойтой мангасын аманд хийж өгж байгаа юм байна. Энд хүүхдүүд сургууль цэцэрлэггүй хүмүүс хор тавдрааг өгч байгааг та нар огт ойлгохгүй байна. Тэднийгээ маш сайн ойлгодөг юм байна. Тээзүүгээ хүлээгээд авцсан юм байна. Тээзүү ёсоор нэгэнт тээзүү тодорхой болсон бол бид нар хизээ ноогд ашиг авах вэ гэдэг маш тодорхой болсон байх ёстой. Монголчууд хизээ ноогд ашиг авах вэ гэдгийг та нар яг одоо хэлж өгөх ёстой. 7.9 тэрбум тууцд байдаг гэж үү? Бид гурав. За Гамбол. Гамбол Бямсахан отогчлуу бид гурав Эрдэнэс оюу толгойг төлөөлөөд Монголын 34% төлөөлөөд ажилладаг. Татвар юм уумыг суутгаад нөө бохороороо ярих юм бол манай цалингийн сан дээр жилийн 100 мянган доллартай тэнцэх хэмжээний төгрөгийг. Эрдэнэс оюу толгойн цалингийн сан биш. Эрдэнэс оюу толгой биш. Оюу толгойн төвд. Оюу толгой компани туузад суусны шагнал. Тэ. 100 мянган доллар. 3 хуван. Тий. 3-ны 1 нь 33 л байхгүй. Жилд. За, цаашгаа бас өөр юм асуусан. За. Ногд ашиг хэзээ? Ногд ашигны талаар хэлье. Тэгэхээр өнөөдрийн жисийн үнцээр тооцох юм бол одоо гүний уурхай ашиглалтанд орсноор нийтдээ 50 жилийн хугацаанд 47 тэрбум Америк долларын мөнгөн урсгалыг бол Монголын засгийн газар авна гэж тооцож байгаа. Тэр дундаа бол роялтинд 10.8 тэрбум доллар нөт болоод гайлын албан татварт 9.6 тэрбум Америк доллар. За бусад суутгалын татварт бол 2.8 тэрбум Америк доллар. Дивидендэд 8 тэрбум Америк доллар. За аж ахуйн нэгжийн урлагийн албан татварт 14.5 тэрбум Америк доллар.
За тэгээ бусад газрын төлбөр татварт болвол 1.1 тэрбум Америк долларын мөнгө урсгалыг бол Монголын тал авах гэсэн тооцоо байгаа.